Hi, сайн байцгаана уу? За, өнөөдөр болохоор та бүхэндээ би Кондэёгийн одоо Ами Плазагаа танилцуулъя. За, ерөнхийдөө Солонгос улсад 14 хотод одоо амын дэлгүүр маань байж байдаг. За, түрүүлээд клистер амны хүндийн эрүүл мэндэд маш сайн клистер сетээ та бүхэнд танилцуулъя. За, юу юу ордог вэ гэх юм бол шүдний оо, ам зайлагч, за хүүхдийн сойз, том хүний сойз, амны гаа, шүдний утас гэх зэрэг багтдаг. За, GNH гэдэг одоо энэ line маань бадигийн бүтээгдэхүүнүүд байдаг. Шингэн саван, хатуу саван, биений одоо тос, гарын одоо шингэн саван, гар ариутгагч гэх зэрэг. За, тэгээд угаалгын бүтээгдэхүүн дотор одоо олон үйлдэлт угаагч, аяга таваг угаагч, жимс угаагч, жорлон баан угаагч, төмөр угаагч гэж байдаг. За, тэгээд ийм бэлгэний сетүүд бас байдаг байгаа. On for on гээд одоо хоол амтлагч, давс, цуу зэрэг гоймон эд нар ордог байгаа. За, бокнууд маань болохоор чинь шингэн, нунтаг, давхар одоо зайлагч эд нар ордог байгаа. За, нойлын цаас, амны цаас. За, тэгээд эмэгтэйчүүдийн одоо ариун цэврийн хэрэглээ, хүүхдүүдийн памперс болон сүү, кофе, капучино, латте, ундаа. За, хүүхдийн витаминууд бас байдаг байгаа. За, ийм мейкапын одоо уруулын будаг, cushion, foundation байдаг. Дантистри маань дотроо гүн чийгшүүлэгчтэй. За, цайруулах, хөшрөлтийн эсрэг арьс чангалах, нөхөн сэргээх гэсэн одоо олон төрлийн одоо line ууд байдаг. Угаадаг маск. За, ингээ үсний маань одоо шампунууд маань дотроо таван төрлийн одоо ийм шампунууд байдаг. Үс уналтын одоо эмзэг одоо тий хагтай үс гэх зэрэг. За, үсний будагнууд маань гурван төрөл байгаа. За, Nutrilite-ийн витаминууд маань болохоор чинь дотроо ингээд ийм олон төрлийн витаминууд байдаг. Желинүүд байдаг байгаа. За, тураах одоо багц, ашигтай бактери, эслэг, за витамин С, мөлт витамин, уураг, эслэг гэх зэргүүд маань бүгдээрээ байдаг байгаа шүү. За, тэгээд манай энэ амын дэлгүүрээр үйлчлүүлэхийг хүссэн улсууд байх юм бол надтай холбогдоорой. За, хэрвээ бүтээгдэхүүн хэрэгтэй байх юм бол надаас зөвлөгөө аваад бүтээгдэхүүнээ авах боломжтой шүү.